дэгдэн дэгдэн гүйгээд дэрэс дамжин тогди тогди. Дэше дэше үсрээ дэгцэн дэгцэн бүжи бүжи. Харган данжин тавли тавли. Маша таша усчет даран жарфта тагли тавли. Маша таша усчет даран жарфта тагли тавли. Нэт хүслэн шивэнд. Оо, нэрэ тийш дээ те. За одоо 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 нүдэй наад. За. Бүгд нэрэ бас нөгөө хүслэн бэлэх болтгоо гэж залбирая. За тийг. За бачаарай. Чи дугуй хүсэж гин үү? Хөй, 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 хөй. Дэлдээхэй чи ерөөсө бөмбөг хүсэж. Тэгээд бөмбөгөр чи бүгдээрээ тоглоё заа ёо. Чи ингэж яг юу хүсэж байгаа юм бэ? Хэлэхгүй хэлэхгүй. Чи болохгүй шүү. Хүсэж байгаа болоо. Хэлэхгүй. Зөндөөл гой гой юм хүсээд энэ да. Арай л удаан хүсэж. Болчлаа болчлаа. Би хүслээ бодцсон. Одоо лаага үлэнэ. Яа. Ее! Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа Найзууда. Зүгээрээ Найзаа. Одоо Найзууда. Бүгдээрээ байж тээ тийм ээ. Дэлдээхэдээ бэлгээ гардуулъя. Эхлээд би бэлгээ гардуулна. За. Надад баг чиний хүссэн бэлэг чинь байгаа да. Тийм үү? Юу юм бэ? Тарам! Ямар гоё юм бэ? Бөмбөг байжтэ! Ямар гоё юм бэ? Баярлаа тор! Ястай гоё бөмбөг байна! Одоо энэ бөмбөгөөр бүгдээрээ хамтдаа тоглоно гэсэн үг. Тий, хамтдаа хамт тоглоо заяо! Бүгдээрээ нөгөө бөмбөгөө хагалцсан шттэ. Тий. Тэгэхээр би шинэ бөмбөг аваад найздаа бэлгэлж байгаа. Баярлаа тор найз минь! Зүгээр дээ. Ястай гоё бөмбөг юм ба. Одоо хэн бэлэг өгөх вэ? Би бэлэг өгье. За. Оо, за. Дэлдээхэй найз минь. За. Энэ манай ээж чам зориулаа жимсэн чанар хийсэн. Тийм үү? Ямар гоё юм бэ? Аа яа яа. Ястай гоё өнөрт чи тарж өнөрт дэ. Итчил та. Ой, ой. Бэлгэргэ чамд маш их баярлаа. Бас ээжтэй баярлаа гэж хэлээрэй заяа. За тэгнэ. Ястай гоё. Ямар гоё юм бэ? Одоо би бэлгээ гардуулнаа. Бэлдээхэй найздаа хайртай шүү гэд энэ цагийг дуусгая. Баярлаа гөгө. Зүгээр дээ. Цаг гинэ. Хари хари. Харж болох уу? Харах юм уу? Хари ба. Хари хари хари. Хари хари. Хари. Уу! Ямар гоё. Яа.
Одоо гоё цаг байна да. Баярлалаа гөөгөө. Тийм гоё цаг байна. Зүгээр дээ найз минь. Ямар гоё бэлэг вэ? Баярлалаа найзуудаа. Найздаа зориулаад би энэ хөөрхөн пандаг авч ирсэн байгаа. Тэгээд найздаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Алида, надаа хөгжидээ би ихлэ хараадахыг. Хөөх! Панда гэж ийм амтан байдаг байх нь шүү дээ. Арда! Би панда гэдэг амтан ерөөсөө харж байгаагүй. Энэ нөгөө манай Монголд чинь панда байдгүй те. Байхгүй. Тэгэхээр чи мэдгүй чи энийг харах уу? Харъя. Ой! Наадгар чинь гоё тоглож болох юм шүү. Харилцъя. Яа хөргөө амт юм бэ? За, бид нэг шиг дээр. За, бай. Дээр унгацаа. Яна. Найзууда. Та нар яасан муухай? Миний өгсөн бэлгийг. Яна. Уучлаарай бүлтээхэй одоо галтар болчихлоо яана. Нөгөө за бүлтээхэй найзыгаа уучлаарай одоо бүлтээхэй найзынх нь буруу. Би пандагч нь тоороод шитгэхгүй л байх байж. Найзуудаа найзуудаа өнөөдөр чинь миний төрсөн өдөр юм чинь хоорондоо муудалцаж маргалдаад яах вэ? Хөөе бүлтээхэй миний найз битгий өнгөлөө. Найз нь пандагаа цэвэрхэн болгоод угаагаад л авчихыг. Тийш тийм үстэй. Цэвэрхэн болчихсон. Тий, тэгээ цэвэрхэн болчихно. Харин таагуур одоо бүлтээгээс уучлах уучих. Дэгүү. За тэгээ тэгээ тэгээ. За тэг. Бүлтээгээ найзыгаа уучлаарай. Аа. Би бүр гоёор уучлахгүй наа. Тортон дээр унгаадсан болохоор I'm sorry. Үлдэх найзгаа ч гэсэн бас уучлаарай. За за за. Өнөөдөр баярын өдөр юм чинь би та гурвыг уучлаа. Оо! Найзуудаа. Таарта зүсгэ марцсан байна штэ. Бэжи. За. Ингээл та нөгөө торто зүсгээс өмнө зургаа даруулж авах хэвээр. Өө, нэрээ тийш. Танайш. Нааш зогсоорой. Зургаа даруулъя. Бүлт дэлдээгийн таардч үнгээр гоё амттай байна шүү. Энэ бэлтрэг төрүүлээд идсэн байгаа мда. Пандан дээр наалцсан торт юм идсэн. За нээ. За бүгдээрээ зургаа авахгүй. Сүутэй цай гэх үү. Эк ойлын гороо и чуудаа. Дэлдэн чихтэй бүчин хэн би? Дэлдээхэй гэдэг нэртэй Дэлдэн дэндэн хараасаа Дэгдэн дэгдэн эрдээ Thank you.
нарын